За сайн бацхан үзэгчдээ та бүхнийхээ нөрөөний амраг малан айлтгах мэндчлээ. За ТV10-аас та бүхэндээ бэлтгэн өргөдөг Зангиатай ярилцлага нэвтрүүлгийн удаагийн дугаар үзэгч та бүхэндээ студиэс хөрөхөд бэлэн болоод байна. За студид Борхон талын автовирчтэй холбооны тэргүүн Эрдэнэбат ирээд байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. За тэгэхээр үзэгч та бүхэндээ бас одоо нэвтрүүлгийн эхэнд бол бас урьдчилан зочноо танилцуулахад бол ямар сэтгэл хүрээнд ярих гэж байгаа нь бол ойлгомжтой болсон баг. Өнөөдөр бол автовирийн талаар төрөөс барьж байгаа бодлого, за энэ салбарт тулгамдж байгаа асуудал хийж хэрэгжүүлэх ямар сэтгэл хүрээ ажлууд байна. За мөн сум орон нутагт албан тушаалтнуудын өнөөдөр ёс зүй, за тэдний хийж хэрэгжүүлж байгаа ажилгаа маш том сэтгэл хүрээнд үзэгч та бүхэнтэйг өнөөдөр ярилцах болно. За тэгэхээр хоёулаа бас шууд эхлэе. Ер нь Монгол улсад энэ автовирийн салбар одоо сүүлийн хэдэн жилийн турш хаягдлаа. Тэгэхээр төрөөс энэ автовирийн талаар баримталж байгаа бодлогын талаар хоёулаа яриагаа эхлэе. За баярлалаа. ТV10 телевизтэй ингэж боломж олгосон явдал. Тэгэхээр энэ Монгол улсын автовир бол одоо төрөө нийгэм их засгийн үед бол одоо төвлөрсөн төлөвлөгөөд эдийн засгийн үед нийгмийн хөгжлийн одоо гол толгойн салбар бол автовирийн салбар байлаа. Олон төрлийн одоо бааз техник хэрэгслээр хангагдсан үндэсний одоо чадамжтай ийм томоохон салбар болж хөгжсөн байлаа. За ингээ 90 оны энэ одоо шинэ ардчлалын цаг үе эхлээд автовирийн салбар маань одоо хөгжлөгдсөн, техник хэрэгслүүд нь одоо хувийн хөвшилд тарсан. За ингээд одоо шинэ нийгмийн шинэ одоо цаг үе тохирсон ийм тээвэр бол Монгол улс төгжих ёстой байсан. За энэ ч бас тодорхой хэмжээгээр цаг орон нутгийн дагсан бас жижиг тээврүүд бол үүсчихсэн бол манай замун ууд нутгийн хилийн тээвэр байлаа. Замун ууд хамт бол Монгол улсын хамгийн том хоёр орны одоо хил худалдаа цаашлах юм бол 3-4 дахь орны одоо ачаа тээвэр, контейнер тээвэр одоо явдаг. Ийм одоо замун уудын автбанк бол замун уудын автовирийн салбар тус нэлээд томоохон төвшөц бааз ийм орон нутаг болж хөгжсөн юм аа. За ингэж хөгжиж байхад бол манай монголчууд бол одоо бааз одоо манай чойрын бааз за аймаг болгонд одоо байсан энэ баазын одоо үе залгамжилсан тээвэрчид бол замун ууд нутгийг зорж их очлоо тухайн жилүүдэд. За яг хөө тэр үед одоо бид Оросын техник хэрэгслээр одоо бүрэн хангагдсан КАМАЗ, КАМАЗ 30 гэсэн ийм одоо тээврийн хэрэгслүүдээр хангагдсан нэг 400 гаруй тээврийн хэрэгсэл бол замун ууд нутагт анх одоо ингэж хилийн тээврийн ажлыг автомобилын ажлыг нуруундаа өрч ингэж ажилласан юм аа. Тэгэхээр нөгөө альва нэг улс гүрэн альва нэг бие организм бол одоо өөртөө таарсан жижигхэн бол жижигхэн, том бол том ийм одоо салбарууд бүтц өөрөө бий болдог ийм заншилт. Яг энэ заншлихын дагуу Монгол улсын одоо хоёр орны хил худалдааг одоо төсгөлсөн энэ автовир бол яг өөртөө таарсан ийм л тээвэр байсан. За гэтэл энэ дээр одоо төрийн оновчтой бодлого дотснаас болж гадаадын ашиг сонирхлыг одоо дэндүү төлхөө оруулж ирж ингээд одоо үндэсний тээвэрчд бол яг өнөөдрийн замун ууд нутагч болсон юм аа. Эрийн хотын одоо хөгжсөний гайхдаг замун уудын одоо ядарсан нэг гайхдаг ийм одоо очрол зовлон бидэнд очирсан бол энэ Монголын төмөн ард том бол харж байгаа. Тэгэхээр би нэг л юм дээр дүгнэлт хийж байгаа. Энэ одоо замун ууд нутаг гэдэг бол 10 хэдэн мянган хүн амтай ингэж одоо төв суурин болж өөрөө одоо сумын засаг дараа хурлын даргатай орон нутгийн засаг зэрэг нэгжтэй ийм болж одоо өргөжсөн. Гээд ингээ анхаар зэрэг Эрийн хотын одоо тэр урд төршөөмөө нэргэд бол одоо хоёр нарны хоорондгоо зүтгэдэг мундаг ажилсаг улсууд байж. Замун ууд гэдэг нутаг бол Монголын одоо өнцөг болон болгоос ирсэн залхуу, архичин, арчаагүй ийм одоо 11 мянган ард түмэнд цуглдсан байна гэж ингэж харж байгаа бол маш харамсалтай. Манай замун уудч бол одоо харин ч одоо маш их одоо ажилсаг. Ерөөсөө хөхөө өвлөг үетэнд идэр ёсын үетэнд өглөө 6 цагт вагон харанхуйд ирж яхад л одоо босч идэг, хүйдэн хөлдүүд иргээ асааж идэг. Орой нааша нар жаргасан хойно одоо 18 цаг суудлын хөдөлгөд сая нэг юм гэртээ одоо орж ирж аяг халуун цагаа уудаг. Ийм одоо хөдөлмөрч ард. Одоо ерөөсөө тэнд ажилгүй хүн гэж байгаагүй. За хамгийн наазах нь л одоо вагоны ачааны гүрүү шиг. За тэгэл одоо 170-80% нь бол одоо дандаа том жижиг машины жолооч нар ийм хөдөлмөрч ард том зүтгээдсэн хэрэг өнөөдөр байгаад өрнө. Үнэхээр харамсдаг бай. Энэ яагаад замун ууд нутгийн юм болчтой юм бэ гэхээр зэрэг энэ бол Монголын төрийн одоо арчаагүй энэ үйл дамжиж энэ одоо сонгуулийн үр дүнгээр ээлжиж хоолнд орсон энэ одоо манагдсан хоёр намын бодит амьдрал бол манай замун ууд нутаг мөнөөсөө мөн.
За яагаад ингэ замууд нутагч хөгжихгүй ингээд жолооч нар навах гэдээс ер нь яагаад хөгжиж болдог нутаг юм бэ гэхээр зэрэг энд бол төрийн бодлого гэж юу хэлдэг юм, Монгол улсын үндэсний ашиг гэж юу хэлдэг юм бэ гэдгийг маш тодорхой ойлгож болох миний амьдрал өөрөө нотолж байгаа. Энэ яагаад гэхээр би одоо тээвэр хийсэн жолооч ил нэг. Ингээд одоо би тэр замуудын бид бол аав ээж маань одоо 11 дөрвөөсийн жолооч нар гэдэг орон хувьд байлаа. Би өөрөө орон хувийн хүн. Ингээ үе залгамжилж ирсэн одоо тэр аав ээжийнхэн одоо үлдээсэн өв хөрөнгө болох нэг КАМАЗ, нэг 30. За тэгээд одоо юу гэдэг тийм л юмтай бид цугласан. Ингээд одоо ингээд ажиллаа хийгээд ингээд ирэн замуудын хооронд энэ Монголын тээврийг нуруундаа өрөөд ингээд чадаа яад ингээд зүтгэж явж идэл чинь. Ямар хуулиас үйл ажиллагаа явуулсан гэхээр тэн дээр маш одоо ингэ манай замууд энэ тээвэрчд бүгд мэдж байгаа. Ингээд нэг хоёр жолооч явж байгаа. Нэг нь КАМАЗтай, нэг нь одоо нэг 30-тай шийдэн гэж. Эри хотын нэг нөхөр одоо ачаагийн одоо тэр зуучилдаг, амжуулж ачдаг гөрөөс гэдэг юм тэр нэг ачаа компани нөхдүүд нь ачаачдаг. Энэ нөхдүүдээс ерөөсөө за та их тогтой томоотой сайхан юм аа. Архиухгүй юм таны машин тэрийг их сайхан зэмбэгэр юм. Ингээд одоо танд би нэг санал өгье. Би таны нэр дээр нэг дөрвөн машин, Норд бенз машин зам өдрөөр оруулъя. Монголын гайл бүх юмыг би төлье. Та миний дөрвөн машиныг өөрийнхөө нэр дээр улсын бүртгэлийг автоеврийн газраас аваад аштайхан дөрвөн жолооч олж та энэ дээр жолоочор ажиллаулаад тэгээд ингээд харилцан туслалцаж ажиллая. Би таны машиныг болоо миний дөрвөн машин бол ачаагаар зогсохгүй. Тэр нь санаа битээс. Ингээд ажлын нэг Монголын иргэн чинь хууль эрх зүй мэддгүүдэж байж болно. Эсвэл одоо тэр хаттынхаа одоо харилцан түншийнхаа одоо итгэлийг хүлээж одоо мундаг хүн болох гэж чийж болно. Ингээд одоо тэр иргэн бол нэг дөрвөн машин оруулаад ирдэг. Ингээд нэг машинтай байсан чинь 5 машинтай баян хүн болж харагдаж байгаа биз. Тэгэхээр Монголын ард түмэн бол энэ ямар байжсэн юм. Заадах систем. Зарим нь одоо 20-30 машин явуулж ирсэн дүүгүй. Ингээд миний ард түмэн бол тэр дотоод юм ин ойлгодог. Гаднаас нь хараад энэ ч аргагүй шүү дээ чинь. Автовер бол автовер шүү дээ. Би зовлонг нь мэдхээс өөр хэм мэдхийн дэрэж чинь. За ингээд 4 машин 5 машин нэг хүн дээр ороод ирэхээр зэрэг Монгол дугаар зүгээд Монголын тээвэр болж харагдана. Кавинт Монгол жолоос гэж байгаа. Энд чи яаж энэ чинь ялгаж таних хинч байхгүй шүү дээ. Тагнуулын байгууллага тэрийг хадгалж байгаа. За ингээд энэ 4 машин ингээд ачаанд яваад ирэхээр зэрэг яах вэ? 4 машины тээврийн хөлс Улаанбаатарт нэгээрээс ихэд л одоо цэвэр ашиг 6000 юм. За замуудын хооронд тээвэр ихэд 2000 янз цэвэр ашиг. Энэ мөнгө бол замуудын тээвэрчдийн одоо Монгол хүний иргэний одоо амьдралын орлого болж Монголд өгөх ёстой байсан мөнгө маань алдагдаж ирсэн. Урагшаа. За тэгэхээр зэрэг би өөрийнхөө машиныг явуулаад дээр нь 4 машин нөхрийнхөө гадаад иргэний машиныг явуулчихаар зэрэг замууд нутгийн 4 айлын тогоо хоосгож байгаа. Ягаад гэвэл тэр хязгаарлагдвал тээврийг яаж ийнө? Шодрогоос өрсөлдөөнөөрөө гадаадын нөхөрдөө вечээд би өгчөж шít. Би Монгол улсаас урагчж байна да. Ингээд миний үе тэнгийн үндэсний Монгол тээвэрчид маань ачааг болж эхэлсэн. За ингээд ирэхээр зэрэг нэг тээврийн бодлого гэдэг юм чинь энийг л хэлээд байгаа. За тэгээд ингээд тээврийн хөлс маань урагшаа алдагдсанаас болоод замууд нутгийн үндэсний тээвэрчид бол маш ихээр хохирч байна. Одоо ч хохирсоор байна. Одоо тэр нь бүр нарийсаад одоо тэр хүн тээврийн 69 одоо бүр ингээд доош авсан. Ийм учраас Эрэ хот руу маш их мөнгө алдагдаж байгаа учраас ямар мөнгө алдагдаж байгаа. Нэгдүгээр бараа хадгалж авсны мөнгө компани мөнгө гараа авчиж байна. Дээр нь Монголд үлдэх ёстой тээврийн хөлс нас гараа авчиж байна. Тэгээд бид чинь одоо элсээ идэхгүй яах вэ? Энийг би Монголын төрд би удаа дараа хэлээд бүр хэлийн бомб чинь 3 өдөр хүртэл хааж үзээд ингээд би тагнуул хүчний байгууллагад баригдаад. Тэгээд яадаг вөхөр зэрэг энийг нөхөр Эрдэнэ хотыг л дугаа болох. Энэ цаан ч бослох хөдөлгөөн гараад байна. Хэлийн олон улсын чанартай бомб таагдаад байна. Энэ нөхрийг л барь. Энийг л дугуулгач тэгээд цаадхан дугуулна гэж байгаа. Тэгэхээр юу гэдэг л төр засгийн гаргасан шийдвэр төрийн талаар ер нь төрөөс барьж байгаа тухайн салбаруудад барьж байгаа бодлого шийдвэрийг ер нь шүүмжлэгч иргэд их байдаг. Тэгэхээр таны хувьд бол бас нэг асуудлын нэг хэсгийг бол ярьж байна. Хэрвээ та байсан бол яг энэ асуудлыг яаж хэвслэх байсан юм бэ? Гарц гаргалгаагийн та нэг сайн хэлээд өгөх. За энэ юм байд юм байна. Би бол одоо нэг мундаг одоо бүхнийг мэдгч мундаг хүн биш ээ. Энд дээгүүр байдаг улс шиг. Гэхдээ өөрөө юу хийгээд юг тулаад ирэх гэсэн өнгөрсөн амьдралаа бол ерөөсөө мартадаггүй. Энийг гарц гаргалгаа бэлэн байгаа. Харамсалтай нэг хийсэн. Ямар гарц гаргалгаа байдгийг хэр ингэдэм байна.
Ер нь энэ төр яагаад ингэж чадамжгүй ажиллаад идэв гэхээр зэрэг одоо ингээд сонгуульд өгөхөд үеийн сонгуулиар хараад байгаа юм л да. Бүх салбарт энэ хууль ус хөрөнгө оруулалт гадны одоо ашиг сонирхол орж ирд юм байна. Одоо жишээлх юм бол тэр дөрвөн машинтай оруулж ирж байгаа нөхрийн тэр дөрвөн машин бол ашиг сонирхол өгж Монголын тээврээс гадагш нь одоо мөнгө өрсөх арга байна шүү дээ. А гэтэл Монгол төрөө байгуулахыг сонгуул хийх гэхээр зэрэг энэ төрд гарах одоо мо хоёр намын чинь мөнгөөр задд юм байна гадныхаа. Ингээд чамдч мөнгө өгөөд та хоёр барилдаж байгаа. Аль нь ч ялсан миний хөөгөлдөөнүүд гарнаа да тэнд. Ийм бодлого явж байгаа учраас Монголын төр бол энэ авторын гаргалгаа хийхгүй байна. Ер нь ямар гаргалгаа байх гэсэн гэхээр хуулийн төлөө өөрчлөлт хийх ёстой байна. Одоо ингээл төрийн албаны албан хаагчд одоо сонгуул нэр дэвшигтэйч тэр төрийн албан хааж байгаа улсууч тэр хөрөнгө оруулалтын мэдүүлэг гэдэг юм нэг өгч байна. Ойлголттой тэмцэх өгч байна. Тэгвэл Монгол улсад авторын салбарт ажиллагчид одоо тээврийн жолооч нарын хөрөнгө оруулалтын мэдүүлэг гэдэг юмыг нэн дээр хийх ёстой. Ингэж ээж тэр Эрдэнэбат гэдэг нөхөр юм уу? Дорж гэдэг нөхөр яг шодрог хөдөлмөрөөр одоо гадна 2 машинтай байгаа юм уу? Эсвэл шодрогоос хууль ус хөрөнгө оруулалтаараа 30 машинтай байгаа юм уу гэдэг ялгадаг ийм Монголын төр хэрэгтэй байна. А ингэж ээж хүний өөрийн хоёр өмчөөс ялгаж ээж сая тэр шодрог өрсөлдөөн чинь бүрдэж замууд нутагч сайхан болно Монголын ард түмэн орлоготой болно. Ийм гаргалгаа байна. Гэтэл өнөөдөр манай эрхэм дарга нар юу хэлдэг вэ гэхээр энэ хүн хууль ус дөрвөн машин оруулаад иржээ. Энийний дөрвөн машиныг биелж нэн дээр хаах хэрэгтэй гэхээр зэрэг юу ярьж байгаа даач. Энэ чинь манай ардсан энэ сайхан засагч одоо хүн хувийн өмчтэй байж болно гэж байгаа юм. Би хувийн өмчийг хураа гэж хэлээгүй. Шудраг өмч юм уу, шолгын өмч юм уу гэдгийг ялгаж байгаа учраас би төрөөс өссөн. Тэгэхээр энэ бол төр бол мэдхийн дээр мэдж байгаа. А яагаад хөдөлгөөн гэхээр зэрэг ямар сонгуулаар та ширээн цуусан бэ гэдгийг дээрээс өдөрдөж идэг учраас та юу ч хийж чаддгүй юм. Нэгдүгээр. Хоёрдугаар би орон нутгийн засаг даргатай их тэмцсэн. Тухайн үед. Гөр огцорыг шаардсан. Гэтэл яагаад энэ хүн ажиллаа хийсэнгүй вэ? Яагаад энэ төрийн бас байгууллагатай хамтын гэрээгээ байгуулад энэ шодрог тээврийн одоо нөхцөлийг бүрдүүлэхийн төлөө зүтгэсэнгүй вэ гэдэгт бүрэн эрх нь өөртөө яагаад хийсэнгүй вэ гэж одоо болтол би нэг талаар харамсчдаг нөгөө талаар би дүгнж явдیں۔ Тэндээс ямар дүгнэлт гарахаар ингэж юм байна. Орон нутгийн засаг дарга бол төрийн төлөөлөл мөн тул тухайн одоо замууд нутагт ажиллаж байгаа цагдаагийн байгууллага айлгалтай тэмцэх газрын төлөөлөл за тэгээ мэрэгжлийн хяналтын байгууллага, хэлийн цэргийн байгууллага, автоэврийн байгууллага гэдэг ингээд аюулгүй байдлын чиг үүргэхийн байгууллагуудын салбар төлөөллүүд ажиллаж байна надад. Бүгд ажиллаж байна. А Монгол улсын аюулгүй байдлын тухай хуулийн дээр нэг л залтай байна. Тухайн орон нутгийн засаг дарга нь аюулгүй чиг үүргэхийн байгууллагын дарга нарыг томилохдоо босоо удирдлагын байгууллагатай зөвшөлдснө гэсэн заалт байгаа. Гэтэл улс төрийн нам гэдэг зүйл ялаад ингээ манангийн бүлэг ялаад ирэхээр зэрэг цагдаагийн ерөнхий газраас нэг нөхрийг тавьчихдаг. Шууд. Тэр сумын засаг дарга тэнд зүгээр годамжны нуттай адилхан байгаа байхгүй. Тэр цагдаагийн даргаыг солих хэрэг байхгүй. Тэр цагдаагийн даргаыг үүрэгт ажиллаа сайн гүйцэтгэх гэж огцруулах чөлөөлөх тухай санал гаргах хэрэг байхгүй. Ягаад гэвэл зэрэг чи юу яриад байгаа чи манай намаас ширээ зовчод олон юм яриад чамаг өөрөө чинь тэгвэл огцруулах шүү гэж байгаа байхгүй. За ингээд гайлын дарга гэсэн том хэрэг мэдлийн юм байна. Гайлын дарга нааш өрөөдрөө чанар танай гайл дээр ч одоо ийм асуудал байна. Энийг одоо шийднэ гэдэг гайлын дарга. Чи догоо би чинь чамд зөвдөрдөг дээрээ би чинь ерөнхий газар намайг тавьсан. Чамд хамаагүй гэж байгаа. Хэлийн зэрэг муу ялгаа байхгүй. Мэргэжлийн хяналт муу ялгаа. Ингээд нэг намын танд нэг засаг даргын ширээ бол зүгээр төр өрж байгаа намын одоо нэг цалинтай ширээ. Тэн дээр сууж байгаа засаг дарга гэдэг бол шүдгүү нохоо байхгүй. Одоо шүдгүү авах гэж яриад байгаа шүү дээ. Яг юм чинь. Ард иргэд бид болохоор зэрэг засаг дарга маяг гэдэг ингээд уулын атад авч ичээд идэг. Нөгөө тгээрээс төдий дөмбөнгөөс аваад идэг. Яагаад вэ? Бүрэн эрхээ хэрэгжүүлэх боломжийг энэ манандсан энэ төр бол хааж болж байсан байна. Танай салбарын үеийн сайдууд чи ер нь хэр ажилласан? Танаас энэ одоо урд өмнө ч бол одоо мэдэхгүй юм. Би энэ 13 онд энэ төрийн бас байгууллага яваад би энэ яамны хэдэн байшин гарч жил гарыг тэнсэн юм байна.
дэд сайд гэж байна. За сайд гэж байна. Тэгэл доошоо яваад одоо явж байгаа нэг автоврын бодлого мэрэгчлэлт ингээд сууж энэ ширээ тараа нэг 4 5 хүн. За ингээд одоо ярьж өгөндөө за биер жолох журамч юм байна. Энэ автоврын үндэсний төв чинь ингэж байна. Одоо эн чинь би худлаа хэлээд нэг үгүй би бас бодоод одоо үгүй шүү дээ чинь. Саяын жилүүдэд одоо ингээд автоврээр дүүрэн авилга байдаг нь илэрч байна. Тэр виржин бичгийн зардаг одоо яадаг бүх юм нь илэрч байна. За тэгэл одоо амны хэрэг хүртэл гарлаа шүү дээ. Энэ чинь одоо иргэн бий бол өөрийн үүргээ хэрэгжүүлээд төрийн бас байгууллага томоо олонныхаа боён заяаг төгслөх гээд өөрийн чадах чинээгээр зүтгэж байгаа. Харамсалтай нь энэ яам бол одоо би чинь бол бодгын яамтай хүн юм шүү дээ. Гэтэл энэ дээр бол одоо зөвлөгөө хийж өгөөч. Одоо тэр би сая үзүүлж идэг тэр элементэр жирэмтлэгчд би одоо 2 удаа хандж ирсэн. Автерийн талаар төрөөс өрөнгөх бодлогын энэ одоо их саврыг бий болгохын тулд улсын чанартай зөвлөгөө зохион байгуулж өгөөч гэж би мөн ч их хүссэндээ. Харамсалтай нь бид нар шийдэлсэнгүй. За тэгэл яамны сайд майл энэ хаваарчл одоо тэгэл их л явсан даа. Тэгэл яг үнэндээ бол тэр бодлого мэрэгжлэнгүүд гэдэгт нэг одоо нэг цэргийн насны нэг жоохон юу ч мэдэх гэдэг залуучууд л сонж байгаа. Энэ ямар улсууд энэ одоо тээвэр юу мэддэг улс уу гэдэг ингээд очиж сонирхохоор зэрэг зүгээр нэг сонгуулаар нэг цөнхөрж олгүй жийсэн л хөгтөд. Тэгэл одоо тэнд очиж шингэцсэн байж идэв. А тэгээ Монгол улсын автоэрийн талаар баримтлах бодлого үндэсний эрх шиг энэ үндэсний аюулгүй байдал гэж ярихаар ойлгодог. Одоо үндэсний эрх шиг үндэсний аюулгүй байдал гэдэг чинь маш тодорхой юм байна шүү дээ. Алтан уян ерөнхий сайд байлаа. Замууд очиж тээвэрчтэй уулзлаа. За тэгсэн сайд маань ингэж байна. За ямар ч байсан энэ хэл бомтын тээврийг бол та бүхэн ингээд чадан ядан хийж байгаа чи их сайн байна. Тээврийнхээ өртгийг бууруулж өгөөч. Бид одоо засгийн газрын зүгээс одоо ингээд метр авто талын үныг бууруулахын тулд урдаас сарж байгаа цементний одоо тээврийн зардлыг барилгын материалын тээврийн зардал бол нөлөөлж байна гэж байгаа байхгүй. Үнэн шүү дээ. За тэгсэн чинь их гоё. Нэг үе одоо 14 5 оны үед цемент 64 тонн цементийг Эрэгтаас ачаад ирэхэд 10,000 yen өгсөн тээвэр үлсэн. Энэ барилгын компаниуд энэ одоо төмөн олон бол мэдж байгаа нь бол шуугж ирсэн. Гэхдээ замуудын хэдэн яасан амар шуналтай хэдэн жолооч идэв. 5 км газар яваад ирэхэд 10,000 yen тэр үед одоо яан 160 180 байсан л та. Тэгэхээр их мөнгө. Яагаад 10,000 yen гэсэн яаныг тарифыг бий болгосон гэхээр миний үе гаргацсан. Би гарнаас ураад гаргацсан биш ээ. Ямар үндслээр шодрогоос өрөлтөө гэдэг энэ төрийн муу бодлогын чинь үр дагавар энэ байхгүй. Яагаад гэхээр ингэж байгаа байхгүй. Монгол улсын замуудын тээвэрчд бол ерөөсөө нэг 300-аад цементчтэй машин байсан. А Монгол улсын төмөр замын даацсан болохоор зэрэг өдөрт нэг 40 бугаан ачдаг л хүчин чадалтай. Тэгэхээр зэрэг автотээврийн бүрэлдэхүүн төмөр замын бүрэлдэхүүн хоёр бол хоорондоо ястаа нэг ээж аваа хоёр шиг эвтэй. Яагаад гэхээр зэрэг 40 машин ачаад ирдэг маргааш нь 40 машин болгож яваасаа тагтдаг. Ямар ч очиргүй. Би 7 хоног 2 өрөөс идэх байсан. А тэгэхэд бол би цементний тээврийн үлсийг ерөөсөө 3,000 yen. За 3,500. Илүүгээр би очих сонирхол байхгүй. Ягаад гэвэл би 7 хоног 2 өрөөс идэж байсан. Энэ надад яасан болохгүй юм байхгүй. Би ингээд нэг 8-9,000 yen-ыг авлах та. Ингээ байж байлаа. Энэ маш окей одоо Монголын үндэсний эрх ашигт нийцсэн үндэсний тээвэр байхгүй. Ингээ байж нөгөө энэ миний яриад байгаа энэ Монгол дугаартай хатад машин гэдэг чинь 600 машин жилийн дотор гараад ирж байгаа. Тэгэхээр яа гэхээр зэрэг би сард 7 хоногт 2 өрөөс идэг байсан бол сард ганц өрөөс идэг байсан. Сард ганц өрөөс. Яг гөр зэрэг төмөр зам дээр 10 хоногийн очиртай. Эрэ хотын үйлдвэр дээр 10 хоногийн очиртай. Хил гайлын зам дээр 10 хоногийн очиртай. Энэ их очир яг бий болсон. Энэ шудраг ус өмчлөлийг Монгол улс санаалтгүй оруулж ирсэн нь аюулгүй. Тэгэхээр би бол 7 хоногт 2 өрөөс игээд 7,000 yen олж ирсэн хүн чинь сард 6 өрөөс явж байгаа шүү дээ миний орлого чинь. Ийм одоо нөхцөл бүрдэж байсан чинь сард ганц өрөөс игээд ирэхээр би яах вэ? Оо болий. Ерөөсөө цемент очих болий. Хэрвээ ачвал би 10,000 yen л ачих. Өөр доош очих ямар ч боломжгүй. Гэвч тийм биз дээ. Тэгээ хил цагаал амьдраад энэ гэж байхгүй шүү дээ чинь. Ингээд 10,000 yen гэдэг манай үндэсний тээвэрчид ингээд засахаараа зэрэг оноо хятадын олон машин чинь 400 машин аваад тэр нарийн дээр очиж зогсооч. 10 хоногийн очирт. Тэгэл одоо би төмөр замаас асуу. Наач хэд хоногийн очир байна? Оо нэг систем одоо 10 хоног байна шүү гэж. Тэгэхээр тэр хятад бол олон машинаараа төрөө өрөөд хамаагүй тэр очир хэд хоног намаагүй. Тэгэл явж идэл нэг очирчод ингээд нэрсийн жигсаалтаар явж болоод маргааш юм нөгөөдөр ачигдаад ирнэ. Тэгэнгүүт тэр машин нэг компани захирал давхиж ороод
шинтэн дээр очиж машин авах гэхээр би 10,000 зогсож идэг. Хэзээ буух юм? Сарын дараа буух шүү дээ. Гэхдээ юу яриад байгаа юм бэ? Би одоо энэ Улаанбаатарын нэг бүхтэн компани одоо ингээд тендер авсан чинь 300-аар ажиллаж ажилгүй сууж байгаа шүү дээ. Намайг миний компани захирал машин аралтай энэ 4 дугаар цементийг авчир гэсэн. Тэгэхгүй би намайг ажлаас сална гэсэн. Тэгэхээр зэрэг нэг таксины жолооч өөр Монголд авчир би чамайг хүнтэй уулзвал найзаа явъя гэж байгаа. Очингуудаа нөгөө 4 машинтай хатад дээр чачаад чиний 4 машин хэзээ байх юм? Маргааш болох гэж байгаа. Зам мөдөд очиж байгаа. Оо тэгвэл ичээ энэ үнтэй уулз. Энэ хүн машин руу явж шүү. Бачин байна шүү. Тэгээ нөгөө хүнтэй уулзахаас зэрэг миний 4 машин уцаар ирлаа маргааш очиж нарцсан шүү дээ. Чи яарч байгаа бол миний 4 машиныг тэгээ тэндээс надлаад байгаа. Цемент. Харин 50,000 үзээд 40,000 яныг надад өгч. Цементийнхаа мөнгөтэй нэмээд өгч. Инхээр тэр 10,000 ян хэний карманд орж байгаа. Үндсний төвөрсний карманд ороогүй мөнгө байхгүй юу? Зүгээр таа сонсогдоод 90 отроо гарцсан мөнгө байхгүй. Тэгээд нөгөө өндөр үнээр төвөрлсөн цемент ч орж ирэхээр яах вэ? Нэг компаниас гэж хараалаа бараад авч байгаа байхгүй юу? Ямар амар оочтой, ямар их мөнгө вэ? Би энэ барилгыг одоо нэг хугацаанд нь барихын тулд авахаас өөр аргагүй. Ингээд нөгөө барилгын компани ашиггүй. Дараа нөгөө талбайгаа метр галбай талбайгаа зарах болохоор зэрэг нөгөө тээврийн 10,000 ян чинь метр галбаар талбайнд ороод ирэхээр зэрэг энэ дугаа багш, энэ ч байгаа эмч нар яах вэ? Тэр мөнгийг төлж таа. Тэгэхээр үндэсний ашиг гэдэг бол энэ тээврийн салбар гэдэг бол үндэсний аюулгүй байдалтай амин чухал холбоотой салбар байхгүй. Гэхдээ энийг одоо энэ Монголын тээвэрчид энэ төр өрж байгаасаа мэдхийн дээр мэдчихэж байгаа шүү дээ. Намайг бодох юм бол энэ олон дээр зургуул төгсөөс энэ яам сайдууд хийдэг гэсэн. Гэхдээ яагаад энэ Монголыг ингэ айчиж байгаа? Тэгсэн мөртөө сайн хүн болоод орон сууц хөтөлбөр одоо тэгээд 8% зээл гэж ингэж 10 түмэн шулаад байдаг. Одоо тэр манай тойргийн дэлгэр сайхан гэдэг нөхөр яг энэ нэг дуу байхгүй. Сайхан байшин барьчаад маш хямдгаар оруулах гэж байгаа бараг зүгээр оруулах гэж яриад байдаг. Гэтэл тэр байшинд орох гэж байгаа тэр замуудын ард иргэдийн тогоотой гал нь ямар юм бэ? Энэ айлын орлого нь аль юм бэ гэдгийг ерөөсөн тэр сонирхдаггүй юм уу? Эсвэл одоо би энэ хүнийг одоо өөрөөр хэлэхгүй болддог. Би ойлон дуулж одоо тэр их хурлд нэг дэвшиж явах нь энэ замууд нутгийн тээврийг л одоо үнэн болгоод өгөөч л гэсэн. Өөр надад давхар байшин бариад би палантаж явсан бизнесмаар байна гэж би тэндээс өсөөгүй. Ийм л юм болдог байна. Би сая таны яран дээрс ингэж ойлголоо л да. Урд нь 6-90 сэдийг байсан. Сүүлдээ одоо нэг болсон гэд. Хоолоо бусдаа хуваалцаж идэхгүй байх үүднээс л одоо таныг ингэж яваад байна гэж сая ингэж хардлага төрлөө л да. Тантай ижилхэн бас нэг монгол жолооч те ажилтаа болоод амьдрал ахын залгуулж яг бас сайхан. Тэгэхээр би бас таныг тэгж ойлголоо. Тэр ийм учиртай. Одоо тэр зөвлөд тухайн хүн тэр хаамын одоо мэдээлэл гэдэг юмыг бид хуулийн дагуу хийж чадаагүйгаас зэрэг чадыг үл чадна шүү дээ. Одоо банкны зээл авах гэхэл одоо баахан судалдаг үстэй. Яг тэр шиг энэ автоэрийн шудраг өрсөлдөөн гэдэг зүйлийг бий болохгүйгаас болоод замуудын 300 гараж одоо чоос амчих гэдэг юм биш ээ. Сая миний ярьдаг Улаанбаатар тэр байр авах гэдэг хүн хүртэл одоо энэ нэр шиг нөхрөөд байгаа байхгүй. Тийм учраас энэ тээвэр гэдэг бол ганц одоо нэг 5 жилийн ажил биш юм байна. За замуудыг бүр одоо хайчих шиг. За энэ ч одоо дуусч одоо тэгээ одоо угаасаа тээвэр байхгүй. Тэгээ одоо яаж амьдрах нь ойлгомжгүй. Гэтэл одоо нүүрсний тээврүүд байна да. Энэ нүүрсний тээвэр дээр одоо 10 гаруй мянган жилаач нар ажиллаж байна. Эднэр яг өөрийнхөө машинаар өөрөө шудраг үнээрээ гэрээ байгуулад энэ тээвэр хийж ийнэг бол байхгүй. Яг одоо шудраг үнээрээ явж байгаа энэ тээвэрчдийн үндэсний тээвэрчдийг бол тэр одоо тээврийн тендерээс гэрээнээс хасдаг. Шахан гадуурхан тэндээс савчин одоо гойж төвжөөж нэг эрээсний бичиг авч байгаа шүү дээ. Ямар машин давуу ирэх болгодгийг гэхэр зэрэг нөгөө автоёрт авилгаа өчгсөн. Тээврийн хөлс нь гадагшаа алдагддаг. Ийм машинууд давуу ирэхээр явж байгаа. Тэгээд яахаараа сарын очир үсчихдээ. Тэр чинь ярьдаг жолооч нар одоо кавиндал амьдардаг. Сараар амьдарж 2-3 сар очилж байгаа гэдэг шүү дээ. Энд чинь миний түрүүний ярьдаг үндэсний тээврийн бодлого алдагдаад хэн дуртай нэг хятад нь 10 машин оруулж ирээд очих зогсоогоод байгаа болохоор чинь ийм байхгүй гэж яхад. Тэгээ нэг хил бомтынх нь одоо даалж ачаалал нөгөө уурхан ачилт мачилт гэдэг тэр чинь замаа алдаж тэнд байгалийн том гамшиг болж байгаа байхгүй. Хэрвээ шудраг өрсөлдөөний бүрдүүлэг шударгаар одоо тэр жолооч одоо юу гэдэг 2 жил ажиллаад машина өөртөө авнаа. Та одоо өөрийн өмчлөгсөн төрөөсийнхээ машиныг үр хөвгтдээ уламжилж ин одоо Монголын тээвэр явах хэрэгтэй. Гэтэл тэр бол тийм байхгүй. За өөрийнхөө амьд 4 хөлөнд дэлчиж байгаа үед нэг тэндээс нэг эрээсний мөнгө нэг хятад хүний өмнө хэн сайн бөхөөс нь хэдэн цаас олдог. Тэгээд тэр хүний бие хөксөрч болно. Одоо өвдөж болно. Ийм тохиолдолд бол нийгмийн ямар ч баталгаа байхгүй. Тэр нийгмийн даатгал төлөж байгаа юм алга, хөдөлмөрийг хийж байгаа юм алга.
Тэгэл тэр тоос шороо хоёртол хөргий тэгэл хорвогийн завар банкны өөр одоо элдвийн дарамтанд явж байгаа байхгүй. Тийм учраас тээвэрчин үний эрх ашиг гэдэг бол Монголд өнөөдөр туйлын дооцогт очсон. Одоо тэнд одоо хөргийн босод салбар нь ингээд ампураад ирэхээр ялгаа байхгүй. Одоо тээвэрчин үнээс чинь гадна тэнд багш хүн машин барьж байна, эмч хүн машин барьж байна. Одоо тэнд малчин хүн машин барьж байна. Одоо тэнд ерөөсөн хамаагүй тэр өрөөлөл эргүүлж өгөл одоо болж байна. Яагаад энэ усууд яваад идэг гэсэн бүгд одоо тэр автотээврийн үнцийн төвөөр одоо тэр мэрэгжлийн үнэлэх гэдэг юм авчдаг. Тэгээ мэрэгжлийн бус одоо хүн одоо тэр үнэлгийг аваад явхаа зураар байдаг. Яадаг вэ гэхээр одоо тэр өөрийнх нь мэрэгжлийн салбарууд нь одоо ингээд мөн ялгаа байхгүй ингээд тарж утраад ингээд цагийн хөлс муутай. За тэгээ чадaltaй гадагшаа гарна. Гологдсон нь бол тэр хилийн бомттай л одоо амь насны дэнсэн дээр амжилж амьдарч байна. Ийм байдлаар автотээр цаашаа бол одоо явах гарцгүй болсон. Уг нь одоо энэ замуудаас эхэлсэн энэ одоо бурангүй тээвэр бол өнөөдөр Монгол улсын бүх хүний баялаг тээвэрлж байна. Монголын ард түмэн хэлдэг. Гэхдээ хамаагүй баялаг гараад идэг яаглаар Монголын ард түмэн хөгжиж амьдарч болохгүй нэ гэдэг. Чи аргагүй шүү дээ. Тэр баялаг бол нэгдүгээр хямдхан гарч байгаа. Хоёрдугаар тэр баялагын 30-аас доошгүй хувийн одоо Монголда үлдэх ёстой тэр тээврийн улс мөн адилхан гараа авчиж. Гэхдээ тэгээ Монгол юу үлдэх ёстой. Тэгээ тоос нь үлдэж шин. Өнөө тоолдог нь гардаг тоос нь үлддэг гэж нэг яриа гарсан байсан тэр чинь үнэн байхгүй. Ийм учраас энэ тээврийн бодлого бол одоо зам тээврийн энэ одоо шин төр одоо энэ сонгуулийн басхан дээр ирлээ. Энэ тээврийн бодлогыг одоо зөв талд нь авч үлдэх, энэ шударга өрсөлдөөнийг бүрдүүлэх, тээвэрчин хүний амь нас, аюулгүй байдал, за тэгээ тэр одоо нийгмийн бусад асуудлыг одоо шийдэх зайлшгүй шаардлага байна гэж миний үздэг. Тэгэхээр яг энэ салбарт шинжилэл хийчих тийм чадамжтай хүн өнөөдөр байгаа. Чадамжтай хүн Монголд бол бий. Яагаад байгаа гэхээр энэ чинь манайхан чинь бол одоо ганцхан энэ Монголын төрийг доройтуулж байгаа, Монголын төр чадамжгүй байлгаж байгаа, энэ ард түмнийг ядуурлын төлөв шийдэж байгаа ганц том аюул чинь энэ мөнгөөр сонгуул хийдэг асуудал байна. Энэ мөнгө ханаасаа гараад байгаа юм? Хэний захиалгаар яваад байгаа юм? Тэгээд энэ мөнгөн дээр энэ намууд нэг тавилтыг явахаараа зэрэгэл миний Монголын ард түмэн бол одоо тэр юу гэдэг за энийг жоохон мөнгөтэй энэ ер нь чийл гэж энэ л одоо энэ Монголыг сайхан болгоно гэж ингэж хараад байдаг. Яг үнэндээ бол Монгол улсыг сайхан болгодог зүйл чинь бол мөнгө биш ээ. Бодлого байх хэрэгтэй. Зөв бодлоготой зөв одоо эрх ашигыг хамгаалсан ийм төр үежижил одоо төр наашаа гэдэг юм байна гэдгийг би өнгөрсөн амьдралаараа л харж байгаа. Тэрээс би мундагтай болж хараа. Мөнгөний сонгуул уу мөнгөн тоглолтод л одоо хуурдах юм бол монголчууд бол нөгөө зэрэглээ хөөсөн зөөрийн янз гэж нэг үг байдаг. 30 жил одоо зэрэглээ тоглолоо одоо миний ард юм. Би бол дугуураагүй биш дугуурсан замуудаар би 2 дахиж бий дааж нэр дэвшижсэн. Харамсалтай нь яасан бэ? Надад мөнгө л байгаагүй. Тэгээ одоо миний ард юм нэг мөнгөний сонголт хийдэг одоо баялаасаа илээ. Энийг өөрсдийнхөө ирээдүйг бодож, өнөөдрийнхөө амьдралыг бодож нэг юм орон нутгийнхаа шинж чанар өөрийнх нь одоо орлогын их усэр нь юу юм бэ гэдгийг бодож энэ тээврийн бодлогонд дэмжиж нэг сонгуул хийгээсэй гэж их хүсдэг дээ. Энэ дээр бас нэг зүйл бас ер нь сошиалч тэр явдаг. За Монгол тээвэрчдийг ингээд дэмжиж гэхлээр за бас архин дуртай тий. Одоо тээврийн хэрэгсэл нь одоо бүрэн буус одоо тий янз бүрийн өнгөйгөө алдсан инээ тэрэг за дэмжиж гэхлээр ямар ч тийм боломж байдгүй гэдэг яриа байдаг. Тэгэхээр энэ яриаг хэн яах гэж яаж гаргав? Тийм бол яриа явдаг. Энэ яг хуу ер нь олны дотор бас ганц нэг уулын мод уртаа байгонтой тээврийн шаардлага хангаж чаддгүй тээвэрчин гэж хүн байна. Тэрийг хаацалах гэдэг юм биш. Энэ яад ингэхэр ингэж байна. Монголын тээвэрчд гэдэг бол үе залгамжилсан хүн чанараараа хамгийн дээдлэгдсэн. Одоо холын замдгийг хайдаг вэ? Тус сайхан сэтгэлтэй. Ер нь одоо бүр дөрөнд нь хүртэл одоо байлаа шүү дээ. Тээвэрчин хүний одоо хүн чанар ямар байх хэвтэй юм бэ гэдэг. Дээд зэргийн одоо хүнлэг юм байх хэвтэй. Ядаж тэр удмын үрсад одоо шавтарч энэ даа. Гэтэл чин энэ босоо тэмэлгийн зам гэдэг нэг аюултай юм байна. Энэ дээр стандарт барих хэвтэй. Жин тон барих хэвтэй. Энийг би одоо замуудын засаг дарагтаа бол удаа дараа санал болгож ирсэн. Энэ дээр төрийн бас байгууллагыг оролцуулаад манай тээвэрчд тээвэрчтэй холбооны гишүүн тээвэрчд бол энэ хилийн тээвэрт орох эрхийг олгоод тэгээд биений хяндаг энэ тогтолцоог нь бүрдүүлье. Энэ зам дээр нэг цагдаа зогсоогоод 24 цагаар зогсоод тэр чинь бас хүн шүү дээ өөрхий. Үйлсэнд арны үстэй. За тэгээд карманы юм руу орчдөг. Автоврын байсагч гэдэг мундаг зогсож л идэв. Гэхдээ нөгөө машин явж л идэв. Гэхдээ төр ягаад энийг дийлэхгүй вэ? Дийлхийн дээр дийлнэ.
Дийлэхгүй байх сонирхолтой. Жохон журманд ороод ингээл жин тоон стандартаа бариад эхлэнгүүт нөгөө хэд чинь санаатаагаар ингээд тийм хууль бус машин явуулж эхэлнэ. Эрээ хот дээр одоо ингээд стандарт машинд очнаа гэдэг өгчөөл өчигдрийн стандарт бус машин яаж өгөө чагнах хазар ямар ч асуудалгүй бол хотороод ирлээ шин. Тэгвэл би энийг аччихгээл чи өтрүүлж яваад араасаараа хөдөлчихдөг байхгүй. Тэгтэн цагдаа зогсоож идэв. Гэхдээ өчигдрийн номер тийм машин яваад очоо болгоцсон шүү дээ. Гэхдээ бид тэр хамаагүй чамайг одоо таргана. Чи зогс. Ингээр зэрэг яаж нэгээр тэр авилга авах ашиг сонирхол маш өндөр. Тэр бүр авж жагаад явдаг тийм одоо бүр тэр дээрээс удирдлагатай. Тэгээд ингэж байгаа байхгүй. Би ингээд оролцъё гэдэг ингээд оролцоод тэмцлээ. Тэгээс өөргийн манай тээвэрчид хүрээд ирж та зогсчих юм уу гэж зогсъё. Би нэг жин тооны баг илүү гэхдээ намайг зогсох гэж юм зогсчих. Тэгээд араас нь шийдэл ингээд зогсоод. Тэгж итэл нэг автор цагтаа хоёр тийш зогтоо авчихсан. Гэхдээ яасан? Гурлан зогсох маш сонирхолтой. Ягаад гэвэл тэнд өгч авч болдог. За тэгэхээр би ингэдэг. За болио та нар ажиллая. Би зүгээр хянаа хандлангаас. Нөгөө хоёр явах хоёр тийш яваад. Гэхдээ та нар нэг зогсчиход энэ төрийн хуулийг хэрэгжүүлж болдог юм болохгүй гэж байна. Ягаад болдог вэ гэхээр зэрэгцээ зогсчих болохоор бас ойлгоо авч болдог. Ингээл одоо хол хөндөө очиж ээж тэр ухаад агуур таас мандраад явж ид. Тэр машин яваад байгаа юм шүү. Тийм явж байгаа. Гэхдээ чи цагдаа мөн юм байгаа дээ. Чи ягаад энэ хятад эзэнтэй машин явуулаад идэв? Ягаад жин тооны төрс машин яваад идэв? Гэхдээ ахаа энийг ч тоолох бензин надад байхгүй шүү гэж байгаа. Тийм л одоо төртэй байна. Тэгэхээр энэ төр ингэж заваарж ингэж авилга татгалж байгаа хооронд одоо би тэр дэлгэр сайханд бичсэн өргөн барьсан бичгэнд байж байгаа. Төрийн нэр хүнд энэ газар онтлоо унж шүү дээ. Тэгэхээр хооронд манай тээвэрчүүд ярьж байгаа байхгүй. Наад жин тооноо яг л шодрох хэрэгжүүлж. Би ч гэсэн хэрэгжүүлээ. Би зэргүүлэн таймаар байна. Би хүнд ачаад амнасаа үргээд энэ даваагүй өний газараар одоо амнаас үргэсэн тохиолдол болно шүү дээ. Жолооч хүн чинь ухаантай амтан байхгүй юу? Би заавал угаа хаалж халбгүй. Би заавал жин хатрүүлчихэд одоо амнасаа үржих шаардлагагүй. Наад стандарт чинь тэгшхэн өрдмөр байна гэхэд Монголын төр мөрдүүлдэг. Санаатайгаар. Тэгээ 90 хотод очиж зогсохоор тэр хөөрхийн нөгөө шударгаар ачиг гэсэн жолооч чинь ачаалдахгүй. Хууль усаар ачиг гэсэн жолооч нар ачиж байгаа юм. Аргагүй тэр чинь. Манай ачаач хүн чинь болохоор зэрэг илүү ачиг сонирхож шин. Тэр байтугай манай нэг том алдаг гэлээ. Урагшаа Монгол яадаг гэхээр зэрэг 3 машины ачаа ингээд 90 хотод захиалчихж байгаа. Компани захирал. Улаанбаатар руу нэг машин 8000 ачна. 3 машин 3824,000 явна. Өсгөлчихөж байгаа байхгүй. Нөгөө 3,024,000 явна авцсан нөгөө хятад чинь 3 машины ачааг 2 машинд ачаад нэг машиныг 6,000 явнаар ачаа явуулчихдаг л бодчих. Тэгэхээр 2,612,000 явна ачаад үлдсэн мөнгө хэнийг хамаад үлдэж байгаа юм. Монголын тээвэрчдийн замуудын амжиргааны мөнгө тэнд үлдэж шүү дээ. Тэр 90 хот байж байгаа байхгүй. Тэгээ нөгөө хүнд ачаачдсан одоо ачаа эрхэнд одоо ачаа олж ачих амьдрахын эрхэнд улаан 90 хотод 10 хоног зогссон 2 машин чинь жин илүү ачаанаас явдаг байхгүй. Наашаа явж идэх чинь дагуу нагарна. Наашаа явж идэх чинь одоо техник аюул болно. Ингээд аюул эрсдлийг хэн хүлээдэг? Монголын тал хүлээчдэг байхгүй. Нэг жолооч машинаараа охирно, нөгөө компани ачаагаараа охирно. За ингээд маргаа үсээд ингээд чи миний ачааг бүрэн бус эгдээ ажиллаа штэ одоо гэдэг 90 хот руу ярина. Чи 3 машинд ачна гэсэн чи яг 2 машинд ачваа. Тэгээ миний ачаа ингээд өвдөржээ. Нөгөө жолооч өөдөөс нь хэлв. Үгүй миний машин өвдөрсөн. Дээр нь би танай бараг төлөгт надад тийм чадамж байхгүй. Угаасаа чи итгэж ицсэн штэ. Тийм учраас танай өөрсдөө хариуцаж байгаа. Нөгөө уурлаад 90 хот руу ярихаар нөгөө нөхөр тэр хамаагүй танай жолооч өөрөө чадна гэсэн тэгээ ачаа явсан гэж байгаа. Тэгээ хэн охирч байгааг өнөө үндэсний ярих шиг зэнд охирч байгаа байхгүй. Хог дээр гарч байгаа байхгүй. Нэг жолооч амьдралаараа салж гин, нэг компани хэвчтэй тэрбумаар охирж гин. Гэхдээ тэгээ 90 хотод нэг баян хятад үлдэж байгаа. Тэр баян яадаг вөхөр зэрэг чи дахиад бараа аваа хамаагүй араа хямдхаа өгнө гэж хэлж байгаа. Энэ гоё тоглолт байгаа зү. Энэ чинь нөгөө хөдөлтааны бодлого, тээврийн бодлого энэ яамдуудын хоорондын уялдаа холбооны золиос болж миний Монголын ард түмэн өдөө хүртэл ядаарч байгаа юм. Үр дүн хийнэ байхгүй. Энийний төлөө би яагаад орж болдгоо? Яагаад эх орныхын төлөө би явах хэрэг байдаг юм? Би явж байгаа. Гэхдээ яаж ийн вэ? Энэ өгшил муутай энэ гадаадын гарал үлсэн энэ манангийн төрөөс л бид арилж энэ шодрох шүүх шодрог одоо төрийн алд тэгэд шодрог байхын баталгаа бол төрийн бус байгууллага бидний оролцоог хангасан зөвхөн тань шодрогын харагднахаас биш өөрөө харагдах юмс боломжгүй.
Тэгэхээр яг замын үдэд хоёулаа жишээ авч ярьж байна те энэ том салбарыг. Тэгэхээр төрийн бас байгууллагатайгаа сум орон нутгийн удирдлагч юм яг шийдвэр гаргах төвчнийг хүмүүс хамтраад ер нь тэр хүндэндээ ажиллаж болдгоо мэ те. Заавал наашна ям таван газар хараа цуугаа дээлдэггүй. Яг үнэ. Ийм байж ер нь болдог. Ер нь засаг дарга бол өөрөө сум орон нутгийн төрөвчраас. Энэ орон нутгийнхаа амжиргааны орлого болсон уул уурхайч тэр мал аж ахуйч тэр тээвэрч тэр тухайн орон нутгийн одоо нийгмийн амжиргааг ямар салбар авч явж байгаа газар тариалан тийм энэ юм дээр эзэн суусан хүн байх хэрэгтэй юм байна. Засаг гэдэг бол. А гэтэл одоо засаг яадаг гэж авторитет холбоотой асуудал гараад ирлээ. Яам мэднэ. Цагдаагийн ерөнхий газар мэднэ. Гэхдээ өөрт нь алддаг юм нэгч байдаг. Мэдл байхгүй. А тэгээд өөрөө яадаг хэрэг тун одоо мохорлох юм бол цагдаагийн байгууллага яваад тэр нэг дуурайд байгаа нөхрийг бариад хэд хоног хоригдох. Тэгээд жоохон чимээ намтаар гаргач. Ерөөсөө л ингэ тоглолтыг явуулдаг. Яахаараа тэгж одоо ард түмнийхээ эсрэг төрийн хүчийг ашиглаж ажилдгийн. Тэгээд захирамж гаргаж байгаа засаг дарга маань. Хөрхий намайг барь гэдэг. Захирамжныхаа хувийг надад өгөхгүй. Цагдаагийн байгууллага болохоор ингэж уншиж үзүүлэхдээ тэгээд намайг барьж аваачих. За маргааш начаа за захирамж аваа нэг хувийг ингээд цагдаагаас авахар. Гэхдээ засаг даргаас аваач. Засаг даргаас гэхдээ цагдаад ч өгсөн шүү дээ. Тэгээд би сүүлдээ арга ядаад энэ замуудын ард түмний өмнө би засаг даргатай халж мэтгэлцэн дуудсан. Тэгээд ингээд түмэн олныхоо өмнө би энэ засаг даргатай чи халж мэтгэлцээ гэдэг ингээд дуудсан чинь яг нэг тавлсан хугацаанд дээр энэ засаг даргасан хот явцсан гэж байгаа байхгүй. Яасан гэсэн таван газрын дарга сууж байна. Засаг дарга яасан гэсэн чинь хот явцсан. Тэгээ уул надад халж мэтгэлцэн гэж хоёул ярьсан байсан. За тэгвэл ямар ажлаар явсан гэсэн. Энэ нийгмийн бодлогын хэлцээр одоо их хурлын дээр гэдэг тийм юм байдаг. Тэнд очиж албан дуудлагаар явсан. Тэгээд тэр өдөртөмжинд хааван тэр дээрээс ирсэн албан таатны хааван их зэрэг байхгүй гэж байгаа юм. Ингэж одоо Монголын ард түмнийг одоо тэгж одоо дард үзэж шүү дээ. Иймэрхүү байдлаар ингээл муур урган болоод ингэсээр байж байгаа л ингээд тэгэл өнөөдрийн одоо яг энэ амьдрал яг энд өөр харагдаж байна. Тэгээ би харамсч явдаг. За миний амьдрал бол дууссан юм байна. Одоо энэ Монгол улсыг харж байхад одоо сайхан шин залуучууд ингээд хөрх юм энэ аргагүй шүү дээ чинь над шиг одоо за би дууслаа гэд би өгч болно л. Энэ ирээдүйн хүүхдүүдийг хараад одоо үнэндээ одоо готарч даанч явда. Одоо ингээл зарим нь бариад зарим нь цагдаад ингээ. Энэ сонгуулиар ард түмнээ нэг эрс шинжил авчирсан. Одоо энэ улс төрийн нам гэдэг юмтай харилцаа тооцох хэрэгтэй байна. Хичнээн сайхан хүн нэр дэвшиж болно энэ хоёр нам дээр. Өөр одоо сонгогчмор сайхан хүн байж болно сонгогч таны нүдэнд. Гэхдээ энэ хүний цаан чинь ямар улс төрийн хүчин, ямар ашиг сонирхол явж байгаа вэ гэдгийг л мартаж үл болно. Тийм учраас тэр улс төрийн намтай надад хариуцлага тооцож сонгуулийг цаг болсон юм байна. Яагаад гэвэл зэрэг энэ Монголын дээд шүүх гэдэг байгууллага үнэхээр шударга ажиллаж байгаа бол энэ гадаадаас одоо юм уу эсвэл одоо мөнгө засаж төрийн албанд гарч байгаа энэ байдал бол Монгол улсын төрийг хөлөвсөр авч байгаа. Энэ нь удаадараа нотлогдчиход байхад яагаад энэ хоёр намыг одоо дээд шүүхээс эрхийн төтгөл зөвлөхгүй вэ? Тэгэхээр зэрэг энэ юутай хэтэн солихын арга бол одоо миний Монголын ард түмэн тэр намтай хариуцлага тооцдог санаатаагаар одоо энэ шин сонголтыг хийх ийм л цаг үе одоо түүхэн цаг үе нь ирж байгаа маа. Тэгэхээр өнгөрсөн ер нь миний харж байгаагаар нэг за хүмүүсийн ярьж байгаа орч тэр 20 гаруй жилийн хугацаанд ер нь яг энэ автоврын салбар ер нь унж айжмаар унсараа одоо шалан дээр унцсан гэж байна. Тэгэхээр ямар ч үсэн энэ цаг үед бол Монгол ардын нам аралснаа Монгол ардын хувьсгалт нам гэх тийм өнгөрсөн 30 жилийн хугацаанд ээлжлэн төр барьж ирлээ. Тэгэхээр ямар ч үсэн энэ гур бол шинжилгээ хийж чадахгүй мэн гэж ойлгоод байгаа. Чадахгүй. Энэ ур бол баталгаатай. Одоо миний Монголын ард түмэн харж байгаа л Монгол улс чи ямар баян юм бэ тээврийн салбар гэж. Одоо сараараа очрлоод 6-7 мянган машиныг одоо бомбон дээр очрлоод очихоор энэ дэлхийн ард түмч бараг тэгж хардаг байх л да. Гэхдээ монголчууд өстө үнэн баялгаан зарцсан өстө тасархай баян ор юм аа. Нэг хүн гэхэд л одоо 20-30 норд бензин машинтай, нэг компани гэхэд 300-400 норд бензин машинтай ямар сайхан баян Монгол байл гэж харж байгаа. Гэтэл энэ бол миний түрүүний хэлдгээр Монголын хөрөнгө биш байхгүй юу? Монгол улсын эдийн засгийг асар томоохон охирол учруулж байгаа одоо цосыг ханж байгаа энэ салбар чинь л одоо манай автоврын салбар шүү дээ. Энэ бол төмний нүднэр одоо тэгэл тэр тоос, шороо тэр одоо яг Монголын тээвэрчд ингээд одоо шигшээд шодрог улстай бүрдүүлээд ингээд тэр шодрог ус зүйл тээврийн хэрэгслүүдийг хасаад эхлэх юм бол энд ерөөсөө энэ цагаан хадч дээр ямар ч фонтон дээр тэр миний түрүүний ярьдгаар сардаан 452-ээс игээд 50 амгалан амьдраад менежер даснаар одоо гэр орондоо амар чивтдэг
энэ аялдахтай амьдардаг энэ байгаль орчны экон одоо хадгалагддаг ийм сайхан нөхцөл бүрдэх байхгүй. Энэ хууль улсын өмч хөрөнгө гэдэг бол хөгжил биш дорогтол болж гарч байгаа. Зүгээр юм мэдэхгүй хүнд бол харахаараа энэ олон норд бензоохад ч одоо Монголын ард түмэн баян байна. Иргэн баян бол улс баян гэдэг чинь эндээ гэж төрөлдөд байна шүү дээ. Энэ бол том төрөлдөл. Энд одоо захын жолооч нар ороноос таны энэ унжаа машин таны хөрөнгө та өөрөө хэдэн жил хөдөлмөрлөж ийм машинтай болоогүй одоо минийхэ гэж хэлэх хүн 101 байна уу? Тийм учраас энэ Монголын төр бол энэ автоэрийн талаар эрс шинжилгээ хийх цаг болсон. Гадны машинуудыг шахаад гаргачлаа гэж бодъё. За тэгээд нэг үн дээр бол та хэлж байна. 5-аас 20 машин. За нэг компани дээр ихэд 400-500 машин гэж байна. За энэ компаниудыг болиулчихъя бүр. Аваа ичээ те зөвхөн Монгол жолооч нараа Монгол тээврээ явуул, автомашинаа явуул. Гэтэл цаана ажилгүй болцоо олон жолооч энэ хувьдаа машингүй ч юм уу тийм ээ. Тэгэхээр энийг бас яаж зохицуулах юм? Энийг шийдэх гарч байна. Одоо эн чинь ингээд Монгол дугаар авцсан Монголын одоо автомобиль бүртгэгдсэн юм машинууд байж шүү дээ. Энэ чинь энэ машинуудыг эзэн өөрөө татаад авъяг бол татаад аваа Монголоос. Гэхдээ энэ одоо олон жил хийцэн тээврийн энэ гарсан зардлын гэмт хэрэгжтэй. Монгол улсаас хууль усаар авцсан. Энэ хариуцлагын асуудлыг одоо яаж ярих юм бэ? Нэгдүгээр асуудал. Хоёрдугаарт тухайн иргэн миний бие тухайн барьж байгаа машина түрээслээд тэр гадаадын одоо өмч хараалж байгаа тэр нөхөрт түрээсийн хэлбэрээр ингээд төлдөг юм бас арга байна. Тэгээд жил ажиллаад байд юм уу тодорхой хэмжээнд ажиллаад машин миний Монгол хүний үндсэн амьдрахын баталгаа болсон хөрөнгө болох хэрэгтэй юм. Ингээд би өөрөө нэг машинтай болчихж байгаа. Шодрог хөдөлмөрөөр нь тийм. Энэ машинаа би унаж өдөлж явж байгаад тэгээд одоо дахиж нөөц хийнэ дээ тийм ээ. Дахиад нэг шинэ машины мөнгө хийчихэд за энэ машин одоо хөрхий хийдэг ажил хийцэн. Энийг одоо актанд гаргая. Энэ одоо сайхан шин тэргээ би хүүдээ үлдээж байгаа юм аа. Миний хүү энэ машинаараа их орондоо сайхан зүтгээ. Өөрийгөө сайхан амьдр, их орныхаа хөгжилтөд хувь нэмрээ оруулах. Ингэж л Монголын тээврийн бодлого үе дамжиж явж байгаа хэвээр. Жолооч хүн гэдэг бол тэрсмаа энэ хүнд даасан тээврийн хэрэгслийн жолооч нар бол амь насны одоо эрсдэл машин өндөр. Ер нь ур чадвар гэдэг зүйл машин техникийн ур чадвар гэдэг бол зүгээр одоо Улаанбаатарын Excel үрдэгтэй адилгүй байхгүй. Тийм учраас Монголын тээвэр аюулгүй байх тухай асуудал. Одоо хүний ачаагаар авч яваад оногд усчихдаггүй. Өөрөө амь насаа алдчихдаггүй. Тэгээ одоо чинь эдийн засгийн энэ чадах модод ирэхээр хөөх юм манай тээвэрч ч одоо дуугаан одоо норм хугацаанд сольж чадахгүй. Бензин тасаа хангалттай хийж чадахгүй. Машиныхаа засвар үйлчилгээ одоо мотор зотоор одоо бусад агрегатуудын тосмааслыг солихоос эхлүүлээд энэ чинь машин гэдэг чинь хаашаа мөнгө. Энэ үйлчилгээг хангалттай хийж чадахгүй байгаас болоод аюулгүй байдлыг алдагдчихж шүү дээ. Мэдсээр байж байгаа одоо чадахгүй юм чи яах юм мөнгөгүй юм чи. Одоо би чинь өрөөнд ингээд ачааныхаа талыг хөлсийг нөө компани мөнгө урагш шийдчихснээс болоод би өрөөнд ачааныхаа хөлсний хосомтойд үлдэж байгаа байхгүй. Өрмөн тэнд байгаа. Би хосоор амьдрахыг чи алийг гэртээ аваачиж банканд дарахын альгаар нь би машиндаа дугаа авах бай тийм үстэй. Тэгэхээр энэ шодрол өрсөлдөөн гэдэг зүйлийг энэ дээр үед бидний тээврийн үед бол нөгөө Монгол улсын ачаа тээврийн тонн километрийн тариф гэж юм байсан. Энэ тариф бол шуналтай жолоочны шунлыг хасах гэдэг юм биш ээ. Аюулгүй байдлыг хангаад байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг ачаа ачуулах гэж байгаа ачааны эзэн тээвэрлэх жолоочны хооронд гурвалсан бодлогоор төр орж ирж зөв зохицуултыг хийдэг байхгүй. Тэгэхгүй болохоор зэрэг одоо 90 хотод тийм зохицуулт байхгүй учраас би Улаанбаатар 8000-аар ачиг гэсэн юмыг чи 7000-аар ачиг гэдэг. Тэгтлэгний хөрөөрөө би 6000-аар ачиг гэдэг. Нөгөө сонголт хийж байгаа хүн чинь аль хямдах нар явна. Хямдхан атсан тусмаа эрсдэл өндрүүлж байгаа байхгүй. Тэр хүн чинь яаж ийм хөр зэрэг хямдхан үзэр явж байгаа учраас техник үйлчлэгээ муу хийж байна. Өөрийнхөө одоо аюулгүй байдлыг муу хангаж байна. Ингэснээс болоод магадгүй 7000-аар атсан бол ачаагаа нэг бүтээлэг аваа бүтээчих болно одоо тийм. Гэтэл 6000-аар атсан жолооч бол би бүтээлэг авах уу солиарка хийх үү тийм. Ингээ бензин хийгээ яваад өгдөг ачааг нэрж яваад бараанд марч яваад ирдэг. Гэхдээ чи яагаад энийг өцсөнгөө толгоо маажаад уг нэг уранхаа өчлөг байгаал та гэж ингэж хэлдэг. Ийм байдал тэгэхээр нөгөө хүн чи яаж ийм пүү би 6000-аар ачуулаад ачсныхаа оронд гэдэг 8000-д нь ачуулсан бол миний ачаа ингэж охирохгүй байсан гэл ингээд гастаа сууж байгаа. Тэгээ тээвэр гэдэг бол тийм хариуцлагын салбар болохоос биш дарга авдаг одоо нэг аль хямдхын авдаг оюумс авдагтай адилгүй байхгүй юм чинь. Яаж тэр одоо аюулгүй байдлыг хангах вэ гэдгийг миний хэрэглэгчид энийг чинь төрийн бодлогоор оруулж ирэх хэрэгтэй. Энийг бол манайх ингэж гоо чи захиргааталт ярих гэж. Хуучин төлөвлөгөөний эдийн засгийн үе. Биш ээ. Монгол улсын үндсэн хууль дээр чинь Монгол улсын үндэсний эрхшгийг хамгаалж төрийн эдийн засгийг
зохицуулна гэж заасан байгаа байхгүй юу? Захиргаадна гээгүй. Зохицуулна гэсэн байхгүй юу? Зохицуулах захиргаадах хоёрын ялгааг бол миний хард юм одоо ойлгоцсон болсон. Аян болгон одоо эзэнгүй мал шиг явах үү гэж. Тэгэхээр тэр зохицуулах гэж байгаа нэгэд манайхан зарим юмыг самардаг. Төрөөс. Зохицуулна гэдэг бол харилцан ойлголцож олон талын оролцоог бүрдүүлж энэ тээврийн салбар сая зүг болно. Нэгдүгээр бол ачаа нээц нь хамаархан шүү дээ. Жолооч хамаархан байна. Тэгээд төр оролцож толгойн уран жолоон дээр энэ тээврийн бодлого гэдэг юм гарч ирэх хэрэгтэй. Ийм л одоо зовлонгийн дунд би одоо ингэж тоолж яваад өдрийг өрсөн ийм л өгөр толгой. Ерөөсөө энэ хоёр намаас алимдан ч одоо би нэр холбогдож зүтгэж явж эднэр дотор орсонгүй. За орох боломж байсан. Тэгэхдээ ямарваа нэгэн улс төрийн намыг одоо иргэн хүн сонгохдоо мөнгөний бишээ. Нэг амь хувийнхаа албан тушаал ажил сонирхол бишээ. Яг Монголын миний ард түмний одоо эрх ашигт нийцж бодлого хийж чадж байна гоё. Тэр тусмаа өөрийнхөө мэддэг талыг бодох. Би ухаан одоо тээвэрч юм бол тээврийн салбарыг. Газар тариаланчд бол тэр тариалангийнхаа бодлогыг. Одоо тэр тариалангийн салбарт буруу бодлого явагдсан бол тэр нэг хэдэн жилийн өмнө талбай дээр хөөрх юм бодоо хараа бодимд жил байлаа шүү дээ. Энэ юу хэлээд байгаа юм? Энэ Монголын төр бол онож ажилласан салбар нэг жалгаа гэдгийг нотлоод байгаа байхгүй. Ерөөс эрүүл мэндийн салбарч дээр, боловсролын салбарч дээр одоо болсон юм дотор ерөөс би энийг болж дээ гэж хэлэх юм байхгүй. За яг хөө нэг хэдэн засмал зам тавьж одоо тээврийн салбар зам автосамын хөгжил бол том өрсөлдөнд хүрсэн гэж байгаа юм. За энэ бол үгүйсэхгүй. Тэгтээ бас их аюултай байсан. Яасан гэхээр зэрэг 90 хотоос нэг баахан зэмд ачаа бид нараар чи. Баахан мөнгөнөө самурай Чингис хаан чи тэр чигээрээ гарлаа шүү дээ. Ингээ байжсэн чинь зам тавиалсан, зам тавиалсан. Зам тавиал дөнгөж дуусаад дараагийн сонгуулийн ард дээр болоод ирсэн чинь одоо цементний үйлдвэр барина гэдэг нөгөө зөөлөн өрөнгөөр чинь баахан цементний үйлдвэр барьлаа шүү дээ. Би тоног төхөөрөмжийг авчихсан. Тэр энэ би гайхаж байгаа юм. Хэрвээ зам тавих гэж байгаа юм бол эхлээд цементнийхээ үйлдвэрийг барьчихад тэр дотоодынхаа цементээр одоо замаа тавьчих юм бол ядаж энэ үйлдвэрүүд өрнөөсөө сална та. Тэгсэн одоо ингээд замаа эхлээд урд айлын цементээр барьцсан. Одоо цементний үйлдвэрүүд барьчихад Монголд хэрэглээ хязгаарлалт бол нөгөө зөөлөр барьсан үйлдвэр хэзээ одоо өрөө төлж наашаах. Ийм бодлын уялдаа байхгүй төр дотор одоо би юу Монголын ард юм 30 жил одоо дампуурлаа шүү дээ. Хов хүн төлгөө гаргаад амьдрах нь бүхэл төр өөрөө хөгжлийн төлгөө гаргаж чадаагүй том жишээ юм байхгүй. Тэгээ бид чинь Монгол улс орны бол чинь төр нь одоо хаа өргөн хардаг. Ирг нь одоо төрийнхэн бодлогыг дагаж өөрөө хааврыг харддаг ийм л одоо уялдаа холбоо байх хэрэгтэй шүү дээ. Одоо жижиг дундад дэмжинэ гэл ингэсэн нөглөх мөнгөнд тавьсан. Ашгүй жижиг дундад юм өхөн дээр гэл юу их хийдэг гэдэг ингээд төсөлбөрөө бүхэн зэрэг тэр нь олддог. Гөнөө энэ төсөлсөн их мөнгөнд ингээд газар дагуур орчт юм байх та гэсэн чинь нөхрөө таваагаар малцсан сууж шүү дээ. Ийм байдлаар л одоо энэ Монголын төрийн дампуур бол одоо хасар авч байна. За ямар ч байсан тэгээд орон нутгийнхаа удирдлагуудтай уулзахад бол ямар ч ажил бол нааштайгаар ирэхгүй цаашаал болоод байгаа юм. Тэгэхээр таны хувьд ямар ч байсан салбар яамныхаа сайтаа ер нь яг энэ сэдвийн хүрээнд те ер нь уулзаж үзсэн үү? Хэрхэн яаж дэмжиж явах юм? Яамны сайтаа одоо тэр тухайн үед чинь зоригт мөрөгт байсан. Тэгээд энэ ярьж байгаа гэж дэд сайд байсан. Тэгээд ардлаа би. Тэгсэн за таны одоо тээвэрчтэй холбооны төрийн мөсөөр болоо. Ийм юм зовлон гарч ирлээ. Тэр замууд нут гэдэг юм байна. Онцгой бус одоо улсын онцгой бус нутгаа ингэж байна. Тийм байна. За ажлын хэсэг байгалаа явуулчих. Тэгэл одоо очиад та тээвэрчтэйгээ уул, сумынхаа удирдлагуудтай уул. За тэгэл одоо асуудал шийдэт ингээд ирэх хэрэгтэй гэдэг юм чиглэл өгсөн. Ажлын хэсэг нэг зам тээврийн яамнаас нэг хэдэн автоэрийн үндэс хэдэн очиод тэгээд манай одоо төр засаг сууж байгаад ингээд яриа. Тэгээд ярьсан чинь ямар ч хэлэлт өрдөг. Тээврийн одоо энэ биржийн бичгийг одоо тэр биржийн бичиг гэдэг чинь нөгөө хил гайлын тээврийн эрхийн бичиг. Энэ эрхийг ямар машинд болгоод юм бэ? Энэ эрхийг бол Монгол улсын эрхийг хамгаалж байгаа. Үндэсний аюулгүй байдлын бодлогод нийцж байгаа. Ийм шудраг тээвэрчин хүнд чи одоо эх орныхоо нэр хүндийг хүний нутагт алалгүй, аюул осол хийхгүй, итгэл найдвартай явдаг тээвэрчин Монголын тээвэрчин та муу юм аа. Та тээврээ хий гэж төрөөсгөж байгаа. Ийм зөвшөөрөл шүү дээ. Тэгсэн энэ зөвшөөрлийн бичгийг олох тал дээр одоо ярилцаад хэлцэг төрж чадаагүй. Яагаад төрдгөн зэрэг энэ Монгол дугаартай машины чинь бид хятад машин юм уу Монгол машин юм гэдгийг бид яаж мэдэх юм бэ гэж ингэж өөдөөс тариад байд. Энэ автоевч өөрөө авилгаар намар өгсөн. Өөрсдөө мэдчих хэвээр шүү дээ. Уг нь мэдчих хэвээр. За тэгэхээр би хэлдэг байхгүй. За миний төрөө засаг даргыг гараад энэ машиныг ялгаах гэж би хэлэхгүй. Автоеврыг очоод энэ машиныг ялгаж гэж хэлэхгүй. Би ялгая. Ялын би үүрья. Хэрвээ би Монголын үндэсний тээвэрчдийг охироод одоо шударгаар явж байгаа тээвэрчний машиныг би зогсоодсон биржийг хаацсан байгаа бол зогссон авцаа тэр шүүхэд хандсан шүү дээ.
Шүүг тандаад мэтгэлцэн маргалдан тийм ээ. Шүүгийн шийдвэрээр бие ялагдаад иж байгаа бол бие зогссон хугацааных нь урсгал одоо тогтмол орлого дээр алдагдалтын төлөё шүүгээс. Хэрвээ би зөв зогсоогоод би шүүгээс ялаа гараад ирж байгаа бол уг машиныг цаашхыг улсын орлого авна уу? Яах хийхийг бол төр өөрөө мэдээ гэдэг юм болцлыг би тавьж ирсэн. Хүний өмнөөс би ял үлэх гэж шүү дээ. Тэгэхэд л одоо авч ирсэн юм шүү дээ. Ийм одоо төрлийн төр би амьдраад байгаа. Ер нь энэ асуудал ер нь сум орон нутагт хэдий үеэс юм богсч байна. Энэ ч одоо 12-3 оноос нэг олон мянган айлын орон сууц хөтөлбөр тэгэл энэ засмал зам байгуулах тухай хөтөлбөрүүд гараад тэгэл энэ 90 хотоос чинь 90 хотын 2 том үйлдвэрчил одоо агуулцлаа шүү дээ. 12 оноос хойш. За тэр үеийн чинь л одоо тээврийн гажуудал тэндээс эхэлсэн. Одоо өнөөдөр яг тэр завгараараа энэ нүүрсэн төрчихсэн байж байгаа. Нүүрсэн тэр. Тэгэхээр энэ бол Монгол улсад энэ нүүрсний тээврэл төвч ашиггүй хөрхий. Хэдэн жолооч л одоо тэнд нэг 2 банкны хооронд гүйж байгаа хэдэн жолооч нар амиа золиос ажиллаж шүү дээ. Тэр ямар ч амнасны баталгаа байхгүй. Дэлгүүрийн гэрээч байхгүй. Тэгэхээр та бол замын үед сумдаа бол яг энэ асуудлаар нэлийн эрчимтэй дуурдаг хүний хувьд ер нь ийм байдаг л да. Нэг тэмцэж байгаа хүний амын таглах тийм мөнгөөр амын таглах гэж оролддог иймэрхүү асуудлууд. Тэгэхээр таныг яг бас ийм байдлаар намын чи таглах гэж оролдож байна. За яг ер нь бол намайг одоо цагдаагийн байгууллага энэ тагнуулын байгууллагаас бол одоо санал болгодог. За таныг одоо арга хэмжээ авнаа. Барьж нь барина, хорина, та хувь амьдралаараа хохирно, айлган сэрдүүлэгч байд юм одоо ямар ч арга байдгийг тиймэрхүү яриа өрөө хийн. Сонгуул Монгол төхөөд ихээр надад бүр өнөө дайсхинжээс уусаач юм хайр зарлна. Хөө яхаа таач өстэй амдаг шүү дээ. За та ингээд дэвшчих. Тэгээ яах тэгэл болно шүү дээ. Та тэгэл ороод тэр бид ингээд ажиллана. Тээврийн асуудлыг тэр шийдэхэд бас боломж байгаа шүү дээ. Тэр гэж одоо ярьж шүү дээ. Нөө боломжгүй цөл нь боломжтой болчихдаг. Гэхдээ тэгээр би хэлдэг байхгүй. Гэхдээ заавал одоо Эрдэнэбат гэдэг нөхрөл одоо танд явж явахлаараа болдог, бусдаар болдог гэж биш ээ. Энэ асуудал чинь ганц миний Эрдэнэбат гэдэг хүн амьдрах гээд төрөөр төжилөх гээд байгаа юм биш ээ. Та нар төрлийн бол энэ төрийн ажлыг та нар өөрсдөө хий. Би бол тэр олон нийтийн оролцоо өөрөө шалтгаал бүхэл юм одоо хийя, хамтрая. Ингээл ярьдаг. Тэгэл хамгийн наазах нь одоо сая 16 оны сонгуульд Монгол Ардын нам гараад ирсэн. Би сонгуулиас өмнө хэлж лээсэн. Энэ автогийн үндэсний төгөдөг газар дээр нэг мэрэгжлийн хүн тавиад өгөөч та нар. Мэрэгжлийн одоо авто ашиглалтын инженер одоо зөндөө юм байна шүү дээ манай Монголд ч. Ийм нэг тээвэр мэддэг хүн тавиад өгвөл би зүтгэе яа гэдэг ингэдэж. Тэгсэн чинь дараа нь орон нутгийн сонгуул бол божигнолны дээр бол явцсан чинь манай Дорногов аймгийн одоо улсын гайгүй сайн бүх хатан сайхан гэж одоо сайхан залуу байдаг. Энэ залууг маань аваачаад автоэрийн дараар тавьчих. Тэгээ хатан сайхан дээр ороод за чи номер 1-т том тэрэгний энэ шодрогоос өсөлтөөний асуудлыг хоёлаа шийдэх хэрэгтэй шүү дээ гэдэг ингэхээр зэрэг. Тэр хүн чинь ахаа би нэхэд хоног 69-аар явж исэн хүн ээ. Гэт ингэдэг. Тэгээ наадах ч одоо энэ би яри дээшээ уламжлая. Тэгвэл одоо би энд видео шийдэх ямар ч боломж өгөө гэж байгаа. Тэгэл би бодсон. За энэ хүн бол бүх ярихаар би мэдэхгүй, тээвэр ярихаар энэ хүн мэдэхгүй. Одоо би яалтай байлаа. Ер нь одоо тэгээд энэ Монгол Ардын нам тэр тэргөө 100% судлаа аваад энэ нутагт ажиллаж байгаа үед одоо би бишгүүл энэ дэд дарга нарт нь их хурлын гишүүнд нөхцөл одоо өөрөө хүч өгсөн. Одоо энийхэн тоосыг харъя гэсэн өдөө бол тагч. Тийм л ээ. Замын цумд энэ автоевэр нь өөрөө хүндхэн байгаа. Дээрээс нь корона гэж гараад нэлээд хүнд цохилт болж байна. Яаж чинь? За энэ ачаа тээврийн хувьд бол яг энэ ачаа варааны эргэлтийн юм дээр бол одоо ер нь угаасаа тээврийн эргэлт замууд нутгаар дайр өнгөрч ачаа тээвэр бол эрс багассан. Дээр нь хорооно гэдэг одоо бас 20 цаар нөлөөлж байна. Тэгвэл энэ тээвэрт бол одоо завхантай юм ихвээ. Олмол нарист. Одоо ингээл Европ стандарт гэж хэлж байна. Стандарт ярьж байгаа зөв л дөө. Тэгвэл Монголын тээвэр анханасаа энэ тээврийн бодлого буруу байсан учраас манайх ч нөгөө баруун гарын жалооны хуультай мөртлөө зүүн гарын маш оруулаад ирсэн шүү дээ. Яг тэр үеийн манай том дэрэг яасан гэр зэрэг Европ стандартыг мөрдөнө гэж байна. 44 тонны жинтэй одоо хэдэн метр урттай л тэгээд ингээд баталсан гэж. Тэгвэл машины дандаа норд бенз машин гэдэг бол энэ хаттын одоо үйлдвэрийн машин. Энэ машин бол манай Европ эндээс тэнцдэг машин байхгүй. Тэгсэн мөртлөө баахан норд бенз одоо авахгүйлаад одоо шин дэвшлийн одоо техник аваад гэдэг. Ингээ баахан норд бенз авахгүйчаад одоо болохоор зэрэг Европ стандарт мөрднө хэр зэрэг нэг өнөө машин чи тэнцгээ байж байгаа. Тэгээ одоо манай тээвэрчд бол энэ анханасаа төрөөд намайг энэ машиныг ер нь хайл дээр хориг тавиад одоо ийм машин авахгүй та нар энэ Европ машин аваа гэсэн бол бид өөр шүү дээ. Тийм хориг зэрэг юу ч тавиагүй. Ингээ баахан Европ машин оруулж ирсний дараагаар одоо болохоор зэрэг манайх Европ стандарт мөрднө.
Одоо жишээлх юм бол энэ далайн тээврээр ороод ирж байгаа 40 тонны чингэл тээвэр бол дотор ачаатайгаа нийлээд 32 тонн болдог гэж байна. Дэлхийн стандарт. Гэтэл нөгөө дэлхийн стандартаар ирсэн контейнер машины чинь Nord Benz машин дээр ачаа явах гэхээр зэрэг 44 тонноос ихтрээд идэх байхгүй. Ийм одоо ойлгомжгүй стандарт чин хэмжээг тавьдаг. За тэгээд энэ чинь ингээ болохгүй байна гэдэг ингээ автарын яам дээр өрөөд ирэхээр зэрэг стандарт хэмжил зүйн төв. Энэ автор авцсан хөгжлийн газар гэдэг. Ингээ яам гэдэг энэ 3 газар нийлж баталсан гэж байгаа. Одоо энэ ингээ тогтцсон. Одоо энийг хэн ч хэлэхгүй чолоо гэж байгаа байхгүй. Энд чинь Монгол улс өөрөө одоо бие даасан бүрэн эрхтэй улс орон муу юм бол өөртөө тохирсон стандарт хэмжээ босод одоо 4 журмаа баталж одоо болдгууд нь юу хайхдаг л. Гэдэг тэрэн чадаад үүсээр тэгээд манай жилаас нар үнэхээр 100% мөрдий гэж байгаа бол мөрдий л гэж талхалцах зүйл байхгүй. Гэтэл санаатаагаар энэ авилга танд нь орж ирээд ингээд нэг мөрдүүлдэг. Тэгэл одоо тэнд үйл ойлголцол үүсгэж идэг. Тэр тавилтын дотроос одоо хэсэг нөхдөд гарман заалж идэг. Ийм л. Авилгыг бас нэг өөгшүүлж байгаа нь тээвэрчд өөрсдөө шин. Мөнгө өгөөс оргцсан. Тэгээд нөө цагдаа юм гар тэнэт иймэрхүү асуудал. За тэрийг ямар очиртай гэдэг тэгэхээр ингэдэг юм. Монголын үндэсний тээвэрч миний энэ авилгыг дэмжээгүй маа. Өгдөг юм угаасаа. Бидний шиг нүдэнд орсон аагүй байхгүй. Яагаад гэдэг вэ? Би 8000-аар чихж байгаа 6000 2000-ын нэрээр зочилсон чи ямар одоо цагдаа авилгахад. Өөрөө яа гэж хөдөө суучихгүй явж байгаа юм чи. Ямар хүн авилгаддیں۔ Түрүүний миний ярьдаг 3 машиныг 2 машинд аччихсан. Одоо 12000 янаар аччихлаа шүү дээ. 3824-г цаана дахиад 12000 ян үлдэж байгаас тэр хүн авилгаддیں۔ Яаж авилгаддیں۔ За чиний тон илүү болцсон шүү. Жолоочоо. За чи тийм болохоор яах вэ? Чи энэгээр хоол авч ит. Энэгээр замын үүдийн пүүн дээр шандын пүүн дээр айргийн одоо хяналтан дээр чойр дээр гээд ингээд бүр ингээд гараф гаргацсан. Ингээд маа энэ мөнгө чи. Ингээ явуулчихдаг байхгүй. Зөв. Хэн авилгаж байгаа тэгэхээр? Хэд авилгаж байгаа юм? Гэхдээ тэр хятадны буруу юм уу? Гүн шүү дээ. Би ашигын төлөө явж байгаа хүн надад мөнгө л олж байгаа сайн биз дээ. Тэр Монголын тээвэр тэр таван дотор яах над явна гад. Тэгэхээр Монголын тээвэр яаж ийн өнөөдөр? Монгол тээвэр байна уу? Энэ одоо урд төрлийн тээвэр байна уу? Эсвэл одоо энэ ямар ч ойлгомжгүй байхгүй. Хэрвээ монголчууд тээвэр зохицуулалтаа зөв хийгээд гаднаас ачаа ачих гэж байгаа компани тээврийн хөлсийг үн тарифын дагуу төрөөс тогтоосон үн тарифын дагуу шилэн даасанд хийх хэрэгтэй. Тээвэрчтэй холбоо юм уу? Эсвэл одоо тэр нийгэмд үйлчлж байгаа байгууллагт. Тэр шилэн даасанд ачаачаан тодорхой. Тээврийн хөлс нь тодорхой. Маргаад ах юм байхгүй. Улсаас юм уу ингээд тогтоодсон 3 талаас хэлцээ тогтсон үн тариф бол амьдрал яг таг нийсэх ёстой тийм тариф байхгүй. Тэгэхээр зэрэг би чамд ачвал 6000-д ачих гэдэг. Энэнд ачвал 7000-д ачих гэдэг энэ тэр нэг ашиг сонирхлын талгайдны мөлдөөд шүү дээ ачааны эзэнд. Нэг системээр нэг ингээд амьсгалаар амьдрах юм бол би чамд ачсан чадлах нь чамд ачиж. Аюулгүй байдлын тээвэрчтэй холбоо 100% даа гэж байгаа байхгүй. Таны бараг одоо гэмтэл гэмтээсэн байвал би бүрэн төлөё гэж байгаа байхгүй. Тийм учраас манай тээвэрчтэй бол шилэн даансанд мөнгө ороод ирдэг. Тэгээд таны ачаа 100% очоод буугаад та баталгаа гаргаж өгöd. За миний жолооч бол 100% ачаа авчиж өгсөн. Энд ч одоо цахим юм хөгжсөн шүү дээ. Нэг мессеж жилгэлээ. Донго шийдвэр нараад ирлээ. За нөгөө доржин данс тэр хаан банк, тэр банк. Шууд дансаар орчлоо. Миний жолооч гэртээ сэтгэл ордон харих хэрэгтэй байхгүй. Миний тээврийн үлс 100% ороод ирсэн. Би ажлаа хийж ирсэн. Амархуу байх миний дээр. Гэтэл одоо бас их дампуурж байгаа байхгүй. За нэгдүгээр дээрээ отод цавчулчих юм мөнгө. Чи 6000 янаар ачаа ачихтаа маа 6000 яан ч гэдэг хятад өгдөг байхгүй. 4000 өгнө. За чи ачаа болгож ирээд үлцийг аваа гэж байгаа байхгүй. Нөгөөд чинь маар авах зүтгээд хугацаанд нэг юм цаг хугацаанд бурхны авралаар нэг юм явж ирээд ачааг наасан салаад тэгээ нэг ачааны эзэн за ачаа хүлээж авсан нэг бичиг хийгээд маа өгч байгаа байхгүй. Өнөөг чи буцаж дахиж ирээд өрөө ороод нөгөө бичээ бариад очиж байгаа. За одоо би үлдэгдэл мөнгө авъя. Байж. Дараа ачаачна байж чи. Эсвэл чиний тэр монголч мөнгөө явуулаагүй шүү. Чи байж. Ингээд одоо сараар жилээр нөгөө тээврийн үлсэн надад олддоггүй байхгүй. Энэ юу хэлж байна? Гэтэл нөгөө хятад машины тээврийн үлс бол хэдийн ороод хэд нуграа тэр бизнесийн кавын карманд явж шít. За.
Ийм зовлон байна. За баярлалаа. Тэгэхээр өнөөдрийн Зангиатай ярилцлага нэвтрүүлэгт Борхон талын автоөвчтэй холбооны тэргүүн тий. Эрдэнэбат гэдэг хүн оролцлоо. За автоөврийн салбарт барьж байгаа бодлого, хийж хэрэгжүүлж байгаа ажил нь хэрхэн ямар яаж алдаатай явж байгаа вэ гэдэг за бодит бас жишээтэй та бүхэндээ бас ярилцлага нэвтрүүлэгт бас ирж тий урилга авч ирж оролцсонд баярлалаа. Нэвтрүүлгийн цаг бас энд хүрээд дуусаж байна. Тэгэхээр сүүлийн 1-2 минутыг бас танд үлдээе гэж. За ингээд телевизтэй та бүхэндээ бас энэ сайхан шодрог гарчилсан ил тод ийм одоо нийгмийн төлөө иргэний дуу хоолой болж байгаа бидний одоо дууг ингэж том олонд минь хөргөх ийм сайхан болцоо нэгсээр хангасан та бүхэндээ бас их баярлалаа. Тэгээд миний Монголын ард түмэн одоо хүн бүр айл гэр бүл бүр одоо энэ хариуцлагагүй юм одоо улс төрийн намуудыг одоо дэмжиж сайжт одоо өөрсдөө хохироодог ирээдүйн монголчуудынхаа одоо сайн сайхан ирээдүйн төлөө энэ одоо төрийн сонголтоо одоо зөв шударгаар хийж авилгагүй сонголтыг хийвэл авилгагүй төр бий болно. Улс төрийн намтайгаа үүх түүхийг харж иж шударга одоо хариуцлагатай ийм сонголт хийгээсэй. Ер нь одоо бид нэг юм харагдаж байна. Одоо сайхан болгох гэж байгаа шинэ намуудыг ихээхэн анхаарч үзээрэй, сайн судлаарай. Хийж чадаагүй маа гэдгээр түүхээр нотолчихсон энэ хуучин намуудаас одоо сонгохоо одоо болгон зүйтэй гэж би түүнийхэн төлөө зүтгэж явдаг иргэн хүнийхээ хувьд би эх орныхаа иргэшгийн төлөө та бүгдээ уриалж байна. За баярлалаа. За нэвтрүүлгийн онцгой үзэгч та бүхэндээ баярлалаа. Баярлалаа үзэгчтэй.